9 гишүүний төлөөлж ярих гэж. Тэгэд би зүгээр ингэж хэлмээр байна л да. Нэгдүгээрт нь ер нь би анх удаа гишүүн байхдаа ч гэсэн нэг тийм зарчим хийсэн. Битгий төгөлдөр хуур гэж ярьдаг хүмүүсийн коно битгээ дараачээ. Энэ хүний хувь заяа шийдэж юм. Бид бүгд тойргоо сонгогдсон учраас тойргийн гишүүдийн эрхийг ялангуяа Цэрэнбат гишүүн та битгий бас хэрэглээч. Урд нь сууж байгаа энэ хаян хэрвээ гишүүн бол тэтгэл дүргүй одоо юу гэдгийг нүрийн ширлэн гэдэг шиг ингээд дураараа ажиллаж сурцсан. Анх удаа гарсан хүмүүс битгий юм бас ёс зүйгөө хамдаач гэж хэлмээр байна. А хоёрт нь би юу гэж хэлэхэд байгаа гэхээр өнөөдөр энэ зөрчлийн тухай хууль гэсэн яг өмнөхтэй адил бас л хөнгөрүүлсэн нөхцөл байдал орж ирвэл хэрхэн эргэлэхээр тусах вэ? Хоёрдугаар нь эрүүгийн хуулийн зарим заалтыг гэмт хэрэг биш гэд үзчихэр зөрчил болох хэрэгч. Сайн үл бид нар эрүүгийн хуулийг тагаж мөрдөгч урмын тухай хуулиа нэ баталчлаа шүү дээ. Тэгэхээр тэр маань юу гэвэл шүүх энэ бол гэмт хэрэг бишээ. Зөрчлийн шинжтэй байна гэдэг хэрвээ тогтоочвол ямар хуулийг хэрэгжилж одоо зөрчлийн одоо шийтгэл гэдэг юм уу одоо юмыг оногдуулах бай. Эрүүгийн хууль яг нэг учраа олчлоо гэж би ойлгож байна. Одоо өөрөөр хэлэх юм бол тодорхой хэргийг одоо залингэр гэвэл 148 ч гэдэг юм уу одоо хүн амины хэрэг гэвэл 91 ч гэдэг юм уу тэрүүгээр нь зүүчлээд удирдлага болгоод явчих юм байна. Гэтэл зөрч тэрий чинь шүүх тодорхой хэргийг зөрчил байна гэд хэрвээ одоо хэрэглэхээр олгочвол энэ хуулинд одоо тийм гарц гаргах боломж байгаа юу? Эсвэл дахиад одоо нөгөө нэг захиргааны хариуцлагын тухай хууль гэж явах юм уу? Эсвэл ямарч зөрчилч биш, хэрэгч биш гэж явах юм уу? Энэ дээр нэг та нар ямар гарц гаргасан бэ гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За Арднас дарга хариулт өгье. За бас хөшөөний асуултанд хариулъя. Энэ зөрчлийн хууль гэдэг зүйл одоо бол иргэн нэрэг тооцогч байгаа зарим зүйлүүд зөрчил болж хувирах ийм зүйл байгаа. Тийм учраас энэ иргэн хуулийг иргэн байсан хуулийг хамтлалт нь баталж энэ хуультай хамт уяа яваад байгаа шалтгаан нэг юм байна. А одоо зөрчил биш зүйлүүд хэрэг гинт хэрэг биш зүйлүүд энэ шинэ иргэн хуулийн дагуу бас гинт хэрэг бас тооцогч байгаа. Одоо зөрчил гэж тооцогч байгаа юм уу ч гэсэн. Тэр энэ хуулиудын хугацаа хооронд нь ууж ингэж хойшлуулах ажиллагаа бол ингэж хийгдэт байгаа юм. А зөрчил биш тухайн үед одоо зөрчил тооцогдохоор хууль хүчин төгөлдөр болсноор энэ зөрчил тооцогдоод явсан тохиолдолд энэ хуулийн дагуу тэр захиргааны хариуцлага арга хэмжээгээ тооцоолоо явна. А эрүүгийн хэрэг байх юм бол гэмт төгөлдөл гэдгээр эрүүгийн хэрэг болоод ингэж явбал ийм л зөвшөөрөлт байна. Хүмүүс энэ дээр одоо зөрчлийг буцаан хэрэглэх үү хэрэглэхгүй юу гэдэг ямар нэг юм бол юус байхгүй. Эрүүгийн хуулийг буцаан хэрэглэх энэ харилцаанд энэ өөрөө ороо явчиж байгаа учраас энэ дээр ямар нэг маргаан гарахгүй гэж ойлгож байна. За гишүүд